Сайн байна уу ихэнх үзэгчдээ. Манай өнөөдрийн дугаараар мал хулгайлах гэмт хэрэгтэй тэмцэх, урьдчилан сэргийлэх хууль ба амьдралын тухай ярилцах гэж байна. Тэгэхээр мал сүрэг маань үндэсний баялаг гэдгийг та бүхэн мэднэ. Дээр нь иргэн бүхэн болгонтой Монгол хүнтэй Монгол малыг, мал сүргийг салахын арга байхгүй. Энэ бол бидний хүнсний хэрэгцээ хангадаг, үйлдвэрлэлийг түүхий дээр хангадаг. Тэр нь олон мянган малчтыг ажлын байраар хангадаг, амин зуулгын болдог. Энэ одоо эрдэнэт мал сүргийнхээ яаж хэрхэн хамгаалах уу, гемт итгэдэйн хорт савраас яаж урьдчилан сэргийлэх үү гэдэг талаар бид бүхэн дотоороо үргэлж эмзэглэж явдаг энэ сэдвийг бид хөндөж ярилцах гэж байна. Зөвхөн ярилцах нэг хэрэг. Хамгийн гол нь амьдрал дээр энэ одоо хамгаалалтаар гаргасан хууль маань амьдрал хэрхэн хэрэгжиж байна уу? Түүнийг яаж амьдрал дээр хэрэгжүүлэх үү гэдэг өнөөдрийн бас тулгунтсан сэдв болоод байгаа юм аа. Мал сүрэг бол үндэсний баялаг мөн бөгөөд төрийн хамгаалалтад байна. Монгол улсын үндсэн хуулийн 5-5-аас. Төр мал сүргийг хамгаалах үүргээ олон арга хэлбэрээр хэрэгжүүлдэг. Түүний нэг нь мал хулгайлах гэмт хэрэгтэй тэмцэх замаар мөн урьдчилан сэргийлэх замаар бас хэрэгжүүлж байна. Дээр нь мал эмнэлэг 22-цээр үржил селект мөн одоо аюулгүй байдал зуудын аюулаас хамгаалах тэжээлийн нөөцийг бий болгох гэх мэтлэнгээр олон төрлийн арга хэмжээ авдгийг мэдж байгаа. Тэр дотор хууль эрх зүйн нэг гол хэрэгдүүрүүл мал хулгайлах гэмт хэрэгтэй эзэмцэх урьдчилан сэргийлэх хууль тухай хуулийг 2004 онд одоо батлан гаргасан байгаа юм а. Монгол улсын эрүүгийн хуулиар бол өмчлөх эрхийг хамгаалдаг гэдгийг мэдж байгаа. Мөн иргэний хууль тогтоомжоор эд хөрөнгийн болон түүнтэй холбоотой эд хөрөнгийн бас харилцааг зохицуулахдаа мал бол эд хөрөнгийн нэг хэсэг объект нь болдог учраас түүнийг мөн иргэний эрх зүйн хэм хэмжээгээр зохицуулж байна. А мөн түүнчлэн татварын болон бусад одоо олон хууль тогтоомжоор зохицуулдаг. А энэ дотор эрүүгийн хууль тогтоомжоор малын мал хулгайлах гэмт хэргийг бол одоо тэмцэх ажлыг эрүүгийн хууль тогтоомжоор зохицуулж хамгаалж байна. А мөн энэ дотроос нь суглаад мал хулгайлах гэмт хэрэгтэй тэмцэх урьдчилан сэргийлэх тухай хуулийг бол бие даан гаргасан нь бол их учиртай. Яагаад гэвэл өнөөдөр Монгол орон бол сая 500 мянган хавтгай дөрвөлжин километр нутагтай. Түүн дээр 3 сая хүн ам оршин амьдарч байна. Мөн одоо 50-60 сая малтай гэж бид одоо цээж дэлгий ярьдаг. А харамсалтай нь энэ мал сүргээ яаж одоо хамгаалах вэ гэдэг асуудал бол маш онцлог зохицуултыг шаарддаг учраас бие даасан хууль гарсан байгаа юм. Тэгэхээр мал хулгайлах гэмт хэрэгтэй тэмцэх урьдчилан сэргийлэх ажлыг зохион байгуулахад гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх ажлыг зохицуулах зүйл мөн аймаг нийслэл сум дүүргэд түүний салбар зүйл зохицуулахаар энэ хуулийг зааж өгсөн. Бид бүхэн гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх тухай хуульд тусгай бас бие даасан хуультай үүгээр гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх ажлыг зохицуулах зөвлөл бол улсын хэмжээнд хууль зүйн сайдаар ахлуулсан зөвлөл ажиллаж байна. Аймаг нийслэл сум дүүргэд иргэдийн хурлын төлөөлөгчдийн хурлын даргаар ахлуулсан зөвлөл одоо ажилладаг гэдгийг та бүхэн мэдж байгаа. Энэ зөвлөлийн бүрэлдэхүүн сум орон нутгийн удирдлага, мөн одоо хууль хяналтын байгууллагын төлөөлөл, мөн одоо иргэд төрийн бус байгууллагын төлөөлөл оролцож ажилладаг. За мөн одоо энэ хууль заасан чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг төрийн бус байгууллага, мал бүхий иргэн аж ахуй нэгж байгууллага энэ ажлыг зохион байгуулж болно гэж уг хууль заасан байгаа. Тэгэхээр Монгол улсад бол одоо мал сүргийг гэмт талдлагаас хамгаалах нийгэмлэг холбоо төрийн бус байгууллагууд одоо зундын дорж даргатай холбоо ажиллагаас эхлээд олон одоо ийм чиглэлийн байгууллагууд үйл ажиллагаагаа явуулж ирснийг та бүд мэдж байгаа. Мөн мал үхий иргэн аж ахуй нэгж байгууллага өөрсдөө бас энийг зохион байгуулалтанд ороод зохион байгуулж болохыг бол зааж өгсөн. За иргэдийн сайн дурын үүсгэл санаачлагаар мал сүргийг хамгаалах зорилготой малчид мал үхий иргэдийн бүлгийг баг хороонд ажилуулж болох болно гэдгийг бол зааж өгсөн байна. Тэгэхээр энэ бүлгүүд бол одоо
Монгол орон даяар бол олон зуугаараа байгуулагдсан сайн ажиллаж байгаа газрууд бол амжилтанд хүрч байгаа жишээ тэргүүн туршлагынуд бол байна. А харамсалтай нь урсгал байдлаар бол одоо энэ явагдаж байгаа юм аа гэдгийг бас хэлэх хэрэгтэй. За энэ бүлгийн үлгэржсэн дүрмийг бол хүнс хөдөө аж ахуйн болон хууль зүйн асуудал иргэсэн засгийн газрын гишүүн батлах ёстой. За мал хулгайлах гэмт хэрэгтэй тэмцэх урдсан сэргийлэгчлэр үр дүнтэй ажиллаж байгаа малчид мал бүхий иргэдийн бүлгийг холбооны болон бусад техник хэрэгслэр хангахад төрөөс дэмжлэг үзүүлнэ гэж хуулийн заас. Тэгэхээр энэ дээр одоо ямар одоо дэмжлэг үзүүлж болох вэ? Өнөөдөр хамгийн хурдан машин одоо техник хэрэгсэл маш хүчтэй хөгжсөн байна. А хулгайч нар бол түүнийг бас ашиглаж байна. Дээр нь холбооны хэрэгсэл бол газар сайгүй хөгжсөн байна. Тийм учраас малчдын бүлэг одоо ингээ ажиллаж байгаа тохиолдолд холбооны болон бусад техник хэрэгслээр ажиллах боломж байна уугүй юу гэдэг энэ асуудлыг бол одоо хурцаар манай малчид тавьж байгаа. За энэнд одоо бид хариулт өгөх бас шаардлага бол төр засгийн өмнө зүй ёсоор гарч ирж байгаа юм. Саяхан улсын хурлын өргөдлийн байнгын хороо мал хулгайлах гэмт хэрэгтэй тэмцэх сэргийлэх тухай хуулийн хэрэгжилтийн байдлыг бол одоо авч одоо үзээд тэгээд бүх одоо холбогдох байгууллагуудыг оролцуулсан өргөн хилцүүлэг ярилцлага зохион байгуулад мөн засгийн газар чиглэл өгсөн тогтоол гаргасан. За нутгийн өөрөө удирдах болон нутгийн захиргааны бүх шатны байгууллагын үүрэг ямар байх вэ гэж. Мал хулгайлах гэмт хэрэгтэй тэмцэх, урьдчилан сэргийлэх талаар нутгийн өөрөө удирдах болон нутгийн захиргааны бүх шатны байгууллага дараах үүргийг гүйцэтгэнэ. Харьяа нутагт эсвэртэй мал хулгайлах гэмт хэрэгтэй тэмцэх, урьдчилан сэргийлэх ажлыг зохион байгуулах. Мал хулгайлах гэмт хэрэг гарч байгаа шалтгааныг судлан арилгах арга хэмжээг зохион байгуулах. За мөн гэмт хэрэгтэй тэмцэх, урьдчилан сэргийлэх ажилд олон нийтийг татан оролцуулж, энэ чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг төрийн бус байгууллагуудад дэмжлэг үзүүлэх, иргэн аж ахуйн нэгж байгууллага өөрийн өмчлөл, эзэмшилд байгаа мал сүргээ хамгаалах, гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх чиглэлийн сургалт, сурталчилгааг зохион байгуулах, төв суурин газар, хүнсний зах, махны үйлдвэрлэл, үйлчилгээ эрхэлдэг аж ахуйн нэгж зэрэг шаардлагатай газарт мал мах бэлтгэх төвлөрсөн цэгийг тогтоож, мал махны гарал үүсэлд хяналт тавих, малыг эм тамга, зүсийн бүртгэл, өдрийн хариулал, шөнийн маллгаатай болгох, эргүүл, харуул ажилуулах ажлыг орон нутгийн онцлог тохируулан зохион байгуулах, энэ хүрээнд иргэд аж ахуйн нэгж байгууллагын үүсгэл санаачлагыг дэмжих, бодмолыг улсын хэмжээнд индексчүүлсэн тамгын сүлжээнд хамруулах ажлыг зохион байгуулах. Төр иргэндээ үйлчлэх ёстой. Тэгвэл иргэндээ үйлчлэн гэдэг нь амин зуулга болсон мал сүргийн одоо гэмт халдлагаас буюу одоо малын мал хулгайлах гэмт хэрэгээс яаж одоо урьдчилан сэргийлэх үү гэдэг дээр тэр тухайн орон нутгийн байгууллагууд одоо онцгой анхаарал тавьж байгаа шаардлагатай байгаа юм. Тэгэхээр энд бол одоо хийх ажил бол олон байна. Мал хулгайлах гэмт хэрэг гарч байгаа шалтгаан нөхцөлийг судлана гэдгийг бол зөвхөн одоо орон нутг дээр жилийн дөрвөн үеэрлийн ямар үед нь тийм хамгийн их гарч байгаа юм. А ямар цаг үед 24 цагийн ямар цаг үед нь гарч байгаа юм. Малын хариулга маллгаанаас юунаас нь шалтгаалж байгаа юм. Тэр маш олон өвчин зүйл бай. Тэгэхээр энэ олон өвчин зүйлүүдийг нарийн тооцож одоо тэр урьдчилан сэргийлэх арга замыг зөв тодорхойлсноор энэ мал хулгайлах гэмт хэрэгтэй тэмцэх урьдчилан сэргийлэх ажилд бол одоо ахиц дэвшил гарах ёстой юм байнамаа. А орчин үед мал хулгайлах гэмт хэргийн бас үйлдэл арга хэрэгсэл нэлээ өөр болж байгаа. Тухайлбал одоо амьдралын боломжгүй болон ажилгүй хүмүүсээс энэ гэмт хэргийг их үлддэг байсан бол орчин үед бол энэ амьдралын боломжтой эсхээс үл шалтгаалаад тодорхой тооны малтай амьдрал хэвийн амьдралтай ийм одоо залуучуудаас энэ гэмт хэргийг үүлдэх нь нэг төгөөмөл болсон байгаа. А сүүлийн жишээ гэхэд одоо 1000 малчин хүн бусдын ялыг малыг хулгайлж ял шийтгүүлсэн ийм чинээс бэлтгэнэ харж болохоор байна л та. Тэгэхээр энэ цаашдаа бол энэ мал хулгайлах гэмт хэрэгээс тэмцэх өрчин сэргийлэх хуулийг хэрэгжүүлэх нэг ийм гол шаардлага байгаа. Энэ бол малчид бүлгэрээ нийлж ийм нөхөрлөл эсвэл тодорхой одоо бүлгэн байгуулах хэлбэрээр энэ өрчин сэргийлэх үйл ажиллагаа идэвхтэй явуулах боломж нь хуулиар нээлттэй байгаа юм аа. А ийм ч учраас тухайн орон нутгийн цагдаагийн хилцс газар сумын эсхийн төлөөлөгчтэйгээ хамтарч тодорхой газар нутаг бүсчилж энэ бүлмиг байгуулж үйл ажиллагаа явуулах нээлттэй байгаа учраас малчид маань цаашдаа үүн дээр илүү анхаарах хэрэгтэй байгаа.
одоо удирдлын шинж чанартай болон цаашид тодорхой давтамж энэ хэргийн онцлог төсөл байдлыг харгалзаад мал хулгайлах гэмт хэрэгтэй тэмцэх ажлыг бол цааш та улам эрчимжүүлэх үүндээс үржсэн сэргийлэх арга хэлбэрийг бол илүү дэмжих юм бодлогыг бол салбарын амнаас баримтлаж байгаа. За малыг им тамг зүсийн бүртгэлтэй болгох энэ ажлаар бол одоо холбогдох байгууллагуудын дүрм журам заавар нь бол батлагдаад гарцсан байгаа. Энийг одоо мэддэг байх, түүнийг хэрэгжүүлдэг байх шаардлагатай байна. За мөн одоо өдрийн хариулах шүний манатай болох асуудал бол одоо нэн чухал байгаа юм. Тэгэхээр өнөөдөр эзэн хүний хариуцлагын асуудал бас л яригддаг. А гэлээ гэхдээ энэ малын хулгай гэдэг бол одоо жилийн дөрвөн үеэрл бол ялхаа байсан. Дээр нь бол одоо тэр хурдан морь байна уу одоо хүний хайртай ганц сэтэртэй морь байна уу а тугалтай үнэ байна уу сайлын ганц үнэ байна уу гэдгийг бол одоо хулгайчид бол ялгадгүй. Ийм л одоо хүйтэн сэвдэг сэтгэлээр ханддаг бас. Тухайлбал улсын баяр наадамд төрүүлээд ирсэн даагыг л 3 хоногийн дараа л одоо хяманд өгсөн, хулгайлаад хяманд өгсөнийг одоо илрүүлж ирсэн. Манай цагдаагийн байгууллага тугалдаа ирэхгүй байсан чинь одоо айлын ганц ядарсан хоёр хөгшний сайлын үнийг л аваачаад махлаад алаа явчихчих шиг. Энэ мичлэнгээр одоо ийм дэмт хэрэг бол одоо маш их өргөн цараатай үйлдэгдэж байгаа учраас энэтэй итгэх тэмцэл бол нутгийн өөрөө удирдах ёсны болон нутгийн захиргааны байгууллага, хууль хяналт байгууллага, иргэн хүн бүгдийнх нь одоо хамтын хүчин чарам альтаар энийг дасан зогсоох шаардлагатай байгаа гэдэг нь бол харагдаж байна. Хууль хяналтын байгууллага мэдээж хэрэг хуулийн хамгаалалт болон мэрэгжлийн хяналтын байгууллага мал хулгайлах гэмт хэрэгтэй тэмцэх уржин сэргийлэх үйлдэгцэн гэмт хэргийг бүрэн илрүүлэх хохирлыг нөхөн төлөвлөх ажлыг хамтран зохион байгуулна гэж. Тэгэхээр үйлдэгцэн хэрэг болгон илэрчээвэл дараагийн тэр бол дасан зогсоогдож дахин олон одоо малын хулгайн гэмт хэрэг гарахаас уржин сэргийлэх их том арга зам болдог. Хэрвээ энэ бүрэн илрээд байх юм бол одоо мэдээж хэрэг малын хулгай хийж одоо хэрэгт орж шоронд орох одоо тийм хүн байхгүй болох учраас бол бас тэмцлийн гол хэлбэр бол үйлдэгцэн гэмт хэргийг бүрэн илрүүлэх тэгээ хохирлын нөхөн төлөвлөдөг байх асуудал бол одоо онцгой чухал байгаа юм аа. Хохирлын төлгөөд одоо жаал аймгийн төвдөр бол одоо байцаагдчих жагаад тэгээд одоо яадгийн байгаа хэрэг нь тогтоогддгүй юм эсвэл одоо хорхоос өөр төрлийн хөнгөн ялаар шийдэгцэн тохиолдолд тухайн одоо хулгайн гэмт хэрэгтэн бол ирэмшин даварч одоо замдаа одоо хохир нөхөх тэлхэр өөр хүний малыг хулгай хийдэг. Тэгээ ирээд одоо ялсан баатар шиг би одоо цагаатад гараад ирлээ гэж худлаа ярьдаг. А мөн одоо энэ ойр орчныхныгоо дарамтладаг. Энэ мичлэнгийн одоо олон зүй бус одоо ийм дарамттай ийм зүйлүүд бол амьдрал дээр гарч байгааг бол олон төм одоо шүүмжлэн ярьцгааж байгаа гэдгийг бол та бид мэднэ. Тухайн гэмтрэг үйлцээ итгээд магадгүй олон тооны мал хулгайлаа гэхэд хөндөвтөр гэмтэх тамаараа явчихдаг. Тэнгүүтээ за батлан даалтанд явуулаа чи хохирлын хэмжээрээ төлөөрөө өгөхөд нь буцаагаад хохирлын хэмжээгээ төлөхийн тулд тухай этгээд байгаа нь ахиад явах гэхэлэр мал хулгайлаа л тэгэл төлчлөө гэдээ явчихдаг. Тэнгүүт буцаагаад шалгадаад эхлэнгүүт нөгөө нэг хулгай ирэх гэж илрээ тэгээд ийм үргэлжилсэн чинчтэй. Бараг нэг хэмтэргийг шалгах нь бол ахиад буцаагаад маш олон үйлллийг нь шалгаж гарч ирэх шаардлага гардаг учраас энэ процессын ажиллагааг түргэтгэх өөр ямар одоо арга зам байгаа гэдэг бол бас гэмтрийн хяналт төлөх тухай хуулийн дээр бол оруулж өгөх шаардлага бол өндөр байгаа юм байна. Мал бүхий иргэн аж ахуйн нэгж байгууллагын үүрэг тэгвэл юу юм бэ гэдгийг давчхан ярий. Мал хулгайлах хэмтрэгтэй тэмцэх уржин сэргийлэх талаар ямар үүрэг хүлээх вэ? Өөрийн өмчлөл эзэмшилд байгаа малаа им тамг бусад таних тэмдэгтэй болгох бод мал зүсийн бүртгэл хөтлөх. Тэгээ энэний одоо маягт нь ингээ байж байгаа. Хэрэг одоо хэрвээ малаа алдсан тохиолдолд тэр бүртгэлээрээ тийм үү? Ийм одоо зүсми, ийм одоо уламжлалтаас гадна ийм одоо интгэсжүүлсэн одоо тамгын бүртгэлтэй ийм мал алдсан гэдэг одоо тодорхой бүртгэл байх ёстой. За малаа байнгын хариулах манатай байлгаж хулгай алдахгүй байх бусад арга хэмжээг орон нутгийн болон удирдлын онцлог боломжит тохирвол авна. Одоо зах хязгаар газар нутаг биеинд нутаг усаараа хоолойгоор биеинд дим болдог ийм газруудад бол одоо яг дурангаар хариулаад байх явдал бол байна л да. А үндсэн үнийн хэрэг дээр хатуу хуучилттай замын ойролцоо төв одоо замууд өнгөрч байгаа
төвдөрсөн суурин газрын ойролцоо газрууд бол өдөр нь хариулахтай шөнө нь манатай байхаас л өөр ямар ч арга зам байхгүй байгаа. Тэгэхээр хувийн өмч болсон өөрийнхөө мал сүргийг эзэн өөрөө одоо хамгаалах асуудал бол одоо онцгой чухал байгаа юм аа. Тэрнээс биш хариулах малгайгүй хайчаад хідэн сарын дараа ирж хайгаад алга болчихжээ гэд ингээд явдаг. Энэ явдал бол бас малчтын өөрсдийнх нь бас хариуцлагын асуудал давхар яригдана гэдгийг ойлгох хэрэгтэй. Малчтын сайн дурын нөхөрлөл бүлэгмийг байгуулах юм нь бол хуулиар мал үхэ иргэдэд хүлээлгэгдсэн байдгийг. Энийг бол гэхдээ бол төрийн байгууллагууд хамгийн гол нь зохион байгуулж энэ бүлэгм нөхөрлөлүүдийг явуулдаг юм аа зүгээр одоо энэ өдрийн практик дээр бол. За орон нутгад байгаа гэмтэргээс урсан сэргийлэх салбар зөвлөл цагдаагийн байгууллагатай хамтарч голчлын нэг зохион байгуулдаг. Энэ бол иргэдийн өөрсдийнх нь хувийн өмч хамгаалах гэж байгаа учраас энэ дээр бол иргэд бас өөртөө бас янз бүрийн хөшүүрэг урамшуул гэхгүйгээр оролцдог. Зарим аймагуд дээр бол энийг боломжийн зохион байгуулсан туршлагууд бол бий. Жишээлх юм бол Баянхонгор аймгийн гэмтэргийн сурсан сэргийлэх салбар зөвлөлийнхэн бол аймгийнхаа иргэдийн хурлаар отрын бүс нутгийг тогтоож өгөөд энэ отрын бүс нутгатаа бүх сумдынхаа малчтын адууг энэ бүс нутгатаа отрын маягаар авч малчтаас нь одоо нэг адуунд 15,000 төгрөг үнэлээд ингээи 3 сарын хугацаатай отрын бүс нутгийн тогтоож өгөөд энэ бэлчээр нутагт одоо энэ нөөц нутагт дээр танах энэ отрын адуу маллаа гэдээ ингээд ажилгүй залуучуудыг хөлслөөд ингээд ажилуулж байгаа. Энэ бол үр дүнтэй байж байгаа. Нодлон гэхэд Баянхонгор аймаг дээр бол нодлон өвлөс эхэлсэн юм байлээ, хэрэгжүүлсэн юм байлээ. Энэ бол нэлээд үр дүнтэй ажил болсон. Энэ мэтчлэнгийн ингээд санаачлаад ямар нэгэн хөрөнгө хүч юм шаардахгүйгээр энэ зах зээлийнхэн нийгмийн шаардлага бүх юмд нь зохицуулаад ингээд үр дүнтэй бүлэг нөхөрлөл юмнуудыг ажилуулах бас үүсгэл санаачлагууд бол нэлээд явагдаж байгаа юм аа. А зүгээр малчдыг яг өөрсдийн яг мал дээр байж байгаа айл сахалтаараа нөхөрлөл болоод ингээд ажиллах юм бол энэ бол бас явааргүй явцгүй байгаа даа. Малын хулгай гэмтрийн гол объект болж байгаа мал нь бол адуул байгаа шүү дээ. Адуу хөр хоёр бод малууд голд байж байгаа. Тийм учраас энэ адууг бол энэ урт төлтөө малыг бол яг ингэж энэ дуршлагаар юу их юм бол их үр дүнтэй болох юм а гэсэн юмнууд харагдаж байгаа. Ер нь бол мал хулгайлах гэмтрэхтэй тэмцэх чиглэлээр иргэд яаж оролцох вэ гэхээр эрсдэл багтай газарт малаа бичих хэрэгтэй. За тэгээ орой үдш ялангуяа шөнийн цагаар одоо юу гэдгийг төв сүрэн газар ойролцоо төв зам дагах газарт бол хулгай гэмтэр малгайх гэмтэр үйлдэж байгаа. Тэгэхээр бол аль болохоор төв замаас хөндөй за хүн болон тээврийн хэрэгсэл явж өнгөрөх боломж хязгаарлагдсан ийм газар л мал сүргээ бас орой цагаар бэлчээх. Тэрнээс биш үүдэг цагаан зам дээр эсвэл одоо захийн жижиг машин яваад очдог ийм газар одоо мал байснаар бол гэмт хадлага төртөх эрсдэл нь илүү нэмэгдэж байгаа. Нөхөрлөл нь төв сүрэн газрын ойролцоо байгаа. Мал үхэн иргэд дээр илүү цогцож байгаа. Жишээлбэл үлзит хороолол дээр байж байна. Яармгийн иргэдүүд байж байна. За Багнуур дүүргийн наатлын 2 дугаар хороо гэдээ бас хэсэг тийм малтай иргэд байна. Тэнд л яг энэ одоо гэдгийг сонгодог гэдэг юм одоо жижиг болох юм ийм малыг бүлгэлдэж үе одоо малчд хоорондоо хамтарч хамгаалж байгаа энэ үйл явдлууд байж байгаа юм. Тэгэхээр бол малыг зөвхөн цагдаагийн байгууллага, хууль хяналтын байгууллага гэхээсээ илүү мал сүргийг дадгуулан малж байгаа энэ малчд за орон нутгийн төр зөхийн байгууллага энэ дээр бас тодорхой хариуцлагатай ажиллах нь мал хулгайлах гэмтэргийг үлдгэдэх хүчнийг хязгаарлаж байгаа юм, төслийг хязгаарлаж байгаа. За малыг бусдын өмчлөлд шилжүүлэх тохиолдолд мал мах бэлтгэх гарал үүслийн гэрчлэгээ авч нэг бүржилсэн бүртгэлийг гэрээн тавсрах ёстой гэж. Тэгэхээр гарал үүслийн гэрчлэгээ гэдэг ийм ойлголт гарч ирсэн. За энийг бол үнэн тавьчулчаад тэгээд одоо нэг хүн манайх нэг тедэн малын гарал үүслийн гэрчлэгээ авъя гэд тэгээд аваа гараа явчдаг ийм урсгал байдлын зүйл биш. Энэ дээр хариуцлагатай, хяналттай, бүртгэлтэй, тооцоотой байгаа судал бол одоо онцгой чухал байгаа юм аа. Гарал үүслийн гэрчлэгээ бол зайлшгүй зах зээлд нийлүүлэгдэж байгаа гэдэг, тээвэрлэгдэж байгаа мал, малын гаралтай түүхийд бүтээгдэхүүн махан дээр бол байж байгаа юм. Энгүүгээр бол бид нар одоо үгдээ хаанаас ямар мал их хэдийн хэмжээгээр хин гэдэг айлаас бэлдээд аль орхоо тээвэрлж байгаа гэдгийг бол тогтоох боломж байхгүй. Тэгэхээр гарал үүслийн гэрчлэгээ маань одоо олгогдож байгаа процесс нь сумдын мал эмнэлгийн үйл ажиллагаа явуулж байгаа аж ахуйн нэгжээс аваад за багийн засаг даргаар тодорхойлт хийгээд ингээд ерөнхийдөө Улаанбаатар юм уу төв сүрэн газар руу мал махыг малын гаралтай түүхийг тээвэрлэхэд ашиглаж байгаа юм.
За энийг бол бид нэгэн чамбайруулах ийм зайлшгүй шаардлага гарсан. Энэ дээр бол хөдөө аж ахуй яам мэрэгжлийн хэлтийн газар, сагдаг эрхийн газартай хамтраад ажиллаж байгаа. За одоо энэ арга хэмжээний хүрээнд өөрөөр хэлбэл цагдаагийн байгууллагаас зохион байгуулсан хяналт шийдвэрлэлт гэдэг энэ арга хэмжээний хүрээнд гол одоо гэдэг орон нутгаас явж байгаа тээврийн хэрэгсэл, арал үүсийн гэрчлэх байгаа. Тийм учраас иргэдтэй анхаарахад одоо энэ төв суурин газар Улаанбаатар хот төвлөрсөн замаар мал, малын гаралтай бүтээгдэхүүн тээврүүлэхдээ зайлшгүй энэ арал үүсийн гэрчлэхийг зохич урмынхын дагуу бүрдүүлж аваарэ. За энийг шалгалтын явцад арал үүсийн гэрчлэхээгүй байх юм бол мал хураалах хэмтрэхтэй тэмцэх хойд зааснаар юм бол тээврийн хэрэгсэл болон одоо гэдэг ячиж аваа мал за малын гаралтай түүхийг нь хурааж улсын орлого болгоно гэсэн ийм нэлээд ноцтой иргэдэд бас хохирол учруулах ийм заалт байж байгаа. За одоо мал бэлтгэл одоо эдиш хоолны цаг тулаад ирлээ. Эхэлчихсэн байна. Тэгэхээр одоо бид нэг ичэндээ явахдаа заавал гарал үүслийн гэрчилгээтэй байж ижил нэг үхрийн мах хоёр хоньныхаа махыг ачаад ирэх үү. Амьдрал дээр энэ бол одоо байдгүй асуудал гэж одоо зарим хүмүүс ярьдаг. Гэвч одоо харамсалтай хулгайн гимтэрэг гараад, малын хулгайн гимтэрэг гараад байгаа учраас гарал үүслийн гэрчилгээ бол зайлшгүй чухал юм аа гэдгийг энд бол одоо онцгойлж хэлэхээс өөр арга байхгүй. За одоо амьдын жингээр авч бэлтгэж байгаа энэ юмнууд байна. Зочид буудлууд, дээр нь одоо энэ гэр гуанзнууд гэдэг их олон газрынхан байна. Тэгэхээр энэ одоо хямн цэгээс ахуулаад энэ хөдөө орон нутгад ажиллаж байгаа. Тэгэхээр энэ заавал одоо тэр нядлага хийснээс хойш арис шир малын толгой одоо тэр тамхтай одоо ширийн бол одоо 3 хоног хадгалах ёстой юм а гэдгийг бол одоо зайлшгүй мэдчих шаардлагатай байна. Мал холгох юм тэрэгт бас нэг нэлен төлөхөц болдог нэг зүйл бол махны нийлүүлэлт буюу энэ одоо мах малын гаралтай бүтээгдэхүүн нэг зарж ашиг олдог энэ одоо манайхан бол махны чэнж гэж ярьдаг энэ хүмүүс байж. Өөрөөр хэлбэл хулгайч одоо ичнээч тооны мал за ямарч нөхцөлд одоо нэтэлсэн түүнийг бол зах зээлд борлуулах боломж байсаар хэж байгаа. Тэр байтугай гемтэрэгтэнгүүтээ одоо холбогцсон тэдний одоо гэдгийн үйл ажиллагааг нь дэмжсэн за тэдний одоо бэлтгэн нийлүүлэгч одоо болсон ийм өрөөлөл малын хулгайч махны шинжлэр хоорондоо сүлбэлтсэн ийм асуудал бол олон гардгаа. Ер нь бол явж явж бол мал хулгайлаад зарагдах боломж ялангуяа зах зээл дээр зах дээр зарагдах боломж байхгүй бол түүнийг бол олон тоогоор хулгайлах гэдэг бол байж боломжгүй асуудал. Тийм учраас өнөөдөр юу гэдэг бодит байдал дээр чэнжүүд бол 6 сар хүртэлх хугацаанд тагтагийн байгууллага дээр шалгах боломжтой. Өөрөөр хэлбэл эрүүгийн хуулийн 155 гэдэг зүйл ангиар шалгагдах. Энийг бол бас одоогийн гемтрийн тухай хуулинд бол нэлээд чангаруулж өгсөн ийм байгаа. Тэгэхээр бол ялангуяа орон нутгад орон нутгаас мах бэлтгэж байгаа орон нутгад явж мах авж байгаа энэ хүмүүстэй бол тухайн орон нутгад мал холгох гэмтэрэг үйлцэн үйлддэг этгээдүүд бол бас холбогддгоо. Тийм учраас бол энэ чэнж нарттай холбоотой хариуцлагыг бол нэлээ чангатгаж ийж тэгжээж энэ мал холгох гэмтэрэг ялангуяа олон тоогоор энэ мал холгалж байгаа асуудлууд тодорхой хэмжээнд төр хязгаарлагдах байх, тасн зөксөгдөх байх гэсэн ийм нөхцөл байдлууд харагдаад байгаа юм аа. Мал махны үйлдвэрлэл худалдаа үйлчилгээ эрхэлж байгаа иргэн аж ахуйн нэгж байгууллага ямар үүрэгтэй байх вэ гэж. Мал мах бэлтгэх ажлыг бэлтгэн нийлүүлэгчтэй байгуулсан гэрээний үндсэн дээр гүйцэтгэх, худалдах худалдан авах гэрээ болон түүний хавсралт, эрүүл ахуй ариун цэврийн сертификатыг 6 сар хүртэл хугацаагаар хадгалж байх, амдийн жингээр авч нядлж бэлтгэж байгаа малын толгой арьс ширийг анхан шатны боловсруулалт хийж нядлага хийснээс хойш 3 хоног хадгалж эрх хүхээ албан тушаалтанд цаадгүй үзүүлж байх гэсэн ийм заалтууд. За цагдаагийн байгууллага ерөн зүгээр мал зургийн гемт алдлагаас урсан зэргийл хууль гемтэрэгтэй тэмцэх чиглэлээр авч хэрэгжүүлж байгаа үндсэн үүргийнхаа хүрээнд бол одоо бол бид нар 2 сарын хугацаатай илрүүлэлт нэгдсэн арга хэмжээ зохион байгуулж байна. Энэ нь бол малын хулгайн гемтэрэгтэй тэмцэх цагдаагийн ерөнхий газрын даргаын тушаалаар 10 сарын 25-наас 12 сарын 25 хүртэл хугацаанд энэ нэгдсэн арга хэмжээ эхлэе явж байна. Бүх сумуудаар, бүх хулгайн замуудаар ганцхан малын улгаа гэлтгүй байх байгаль орчны журмын эсрэг гэмтрэхтэй хамтруулаад ийм ажлыг бас одоо яг эд явуулж байна.
Мал хулгайлах гэмт хэрэг 2011 онд 1169, 2012 онд 1376, 2013 онд 1435 болж 3 жил дараалан өссөн бол 2014 оны эхний 9 сарын байдлаар 969 хэрэг бүртгэгдсэн байна. Энэ нь улсын хэмжээнд бүртгэгдсэн хулгайлах гэмт хэргийн 16%, харин орон нутагт үлдгэсэн хулгайлах хэргийн 41.9% байна. Нийт бүртгэгдсэн мал хулгайлах гэмт хэргийн 88.8% нь бэлчээрт үйлдэгдсэн байна. Харин 16.8% нь хөдөөхөр үйлдэгдсэн байна. Гэмт хэрэгт холбогдогчдын нийгмийн байдлыг авч үзвэл 50.2% нь эрхэлсэн ажилгүй, харин 45.7% нь ажилчин малчин хүмүүс байна. Боловсролын байдлаар авч үзвэл бага боловсролтой хүмүүс 37.1% эзэлж байгаа бол бүрэн бус тунд боловсролтой хүмүүс 27.2% эзэлсэн байна. Нийт гэмт хэрэгт холбогдогчдын 15.6% нь урд нь ял шийтгэгдэж байсан хүн байна. Мал хулгайлах гэмт хэргийн эрүүгийн хуулийн ямар зохицуулт байна гэвэл бусдын эд хөрөнгийг хулгайлах гэдэг гэмт хэрэг дотор ордог. Тэгээ бусдын эд хөрөнгийг хулгайсны улмаас бага ус хэмжээний хохирол учирсан бол хөдөлмөрийн хөлсний доод хэмжээг 5-50 дахин нэмэгдүүлснээр тэнцэх хэмжээний төгөргөөр торгох, 100-250 цаг хүртэл хугацаагаар албадаа ажил хийх, эсвэл 1-3 сар хүртэл хугацаагаар баривчлах яа шийтгэнэ гэж ингэж зааж өгсөн. 2002 онд батлагдсан Монгол Улсын эрүүгийн хуулийн 145 дугаар зүйл дээр бол хамтдагж малын хулгайсан тохиолдолд бол бусдын эд хөрөнгийг хулгайлах гэмт хэрэг зөвлөлдж байгаа. За энэ дээр бол тулгумдж байгаа нэг асуудлын зүйл нь бол хохирлын хэмжээ үнэлт албад асуудал байгаа. Тухайлбал эрүүгийн хуулийн 145-1-р зүйл заагдсан залт бол заавал дагуух хэмжээний хохирол учирсан байхыг шаарддаг. За энэ маань хөдөлмөр үйлсний доод хэмжээ буюу 192,000 төгрөг. Манайх дээр энэ дээр үнэлгээний хувьд нөлөөдгөө аймаг болгон үнэлгээний хувьд өөр өөр байдаг. Жишээ нь болгонд 2 хоног нь сумын төв дээр авчиад зарчингууд тэнцээ 1 хоног нь 100 мянгаар үнэлээ гэж бодоход 200 мянган гүт эрүү бүрүүсээ шалгачиж хахад яг адилхан хоёр төлөгийг хулгайлал явьж байгаа нь 70 мянгаар үнэлэн гүтээ 140 мянган зархины хариуцлагат хариуцлага шийдэгдэж явж байгаа юм төхөлөд байгаад иддик. Тэгэхээр одоо буцаад гэмтрэгийн тухай үйл дээр энэ үнэлгээний асуудлыг яаж шийдэх юм бэ гэдэг асуудлаа наривчлан зохицуулахгүй бол яг ижилхэн үйлдэл дээр юу гэхээр нэгэн дээр нь эрүү үүсгэж шалгадаг нөгөөхөн дээр нь зөвхөн зөвхөн хариуцлага тооцоол торгуулаа гарч явах чинь ийм төхөлөд амьдрал дээр их байгаад. Эрүүгийн хуулийн 145-2-т хүндрүүлээ заасан байгаа. Энд малын тооцоолгыг зааж өгсөн. 8 бод 25 бог хулгайлсан бол хүндрүүлж үзнэ. Хамгийн дээдл нь 5 хүртэлчлийн хугацаагаар хорих ил шийтгнэ гэд хүндөвтөр гэмтрэг болгоод заасан байдаг. За энэ удаагийн нэвтрүүлгээс манай үзэгчид малчид, мал үхэргэд та бүхэн мал хулгайлах гэмт хэрэгтэй тэмцэх урдсан сэргийлэх хууль тогтоомжийн өнөөгийн хэрэгжилт ямар хувь байдалтай байгаа юм, юун дээр анхаарах ёстой юм. А мөн одоо малын хулгайн гэмт хэрэгтэй тэмцэх эрүүгийн хуулийн зохицуулт ямар байдгийг, а цаашдаа гэмт хэргийн тухай хууль, гэмт хэрэг хянан шийдвэрлэх тухай хууланд энэ малын хулгайн гэмт хэрэгтэй тэмцэх тэмцлийг улам чангатгах, хүчтэй болох чиглэлээр юу хийгдэх ёстой юм гэдэг талаар одоо тодорхой ойлголт мэдлэгтэй болсон байхаа гэж бодож байна. Хамгийн гол нь малчид өөрсдөө хэсэг бүлгэрийн нийлээ өөрснийхөө хувийн өмч болсон амин зуулга болсон мал сүргээ яаж хамгаалах вэ? Энэ шунхай сүвдэг итгэйдүүдийн савраас яаж хол байлгах вэ? Тэрнийг сумынхаа хэсгийн төлөөлөгч болоод хууль хяналтын байгууллагатайгаа яаж хамтран ажиллах вэ? Мөн түүнчлэн нутгийн удирдлагын байгууллагууд одоо иргэдийнхээ мал сүргийг амжиргааных нь гол хэрэгсэл болсон мал сүргийг хамгаалах талаар зохион байгуулалтын шинжтэй ямар арга хэмжээнүүд авах вэ? Мөн гарал үүслийн гэрчилгээ болоод бусад одоо зүйлээ мал махаа борлуулах бүх үйл ажиллагаанд тодорхой зохицуулт хяналтын ямар хэрэглүүрүүд байх ёстой байдгийг түүнийг яаж амьдрал дээр хэрэгжүүлэх вэ? Энэ чиглэлийн тодорхой мэдээллүүдийг авсан байхаа гэж найдаж байна. Яг өнөөдрийн байдлаар цагдаагийн байгууллага маань бүх хүч хэрэгслээ байчлаад илрүүлэлт 2 сарын аяа явагдаж байна. Тэгэхээр хамгийн гол нь тэр гэмт хэрэг хулгайн гэмт хэрэг үлдээд байгаа, хулгайлах гээд байгаа тэр хүмүүсийг л одоо бүрэн илрүүлж дасан зогсоовол одоо тэр цаашдаа энэ гарахгүй байх нөхс үеийг хааж байгаа юм. А гэлээгээд малын хулгайн гэмт хэрэгтнүүд нь цөмөрөө баригдчихсан юм а гэд тайвширх ирэх байхгүй.
өөрөөр хэрэгжүүл сул задгай одоо хараа хяналтгүй байгаа мал бол дахиад алдагдах нөхцөл шалтгаан нөхцөл болсоор байх болно. Тийм учраас тэр иргэд өөрсдөө манай ялангуяа манай малчид өөрсдөө мал сүргээ яаж одоо байнгын хариулга малгатай сонор сэрэмжтэй байх уу гэдэг дээрээ онцгой анхаарах шаардлагатай байна. За төр мэдээч хэрэг иргэндээ үйлчилж иргэдийнхээ хувийн өмчийн халдшгүй байдлыг хамгаалахын төлөө цаашид ч гэсэн олон зүйлийг хийх ёстой. Энэ нь бол байнгын шаргуу тэмцэл байх болно гэдгийг хэлий. Үгээр манай өнөөдрийн нэвтрүүлэг өндөрлж байна.